даван толгой дээгүүр наран цухыхан хансаг амьдрал зүүдэлж сэрээд нүдээ нухлан антуу бэрхийг амсуулж хандгүй тоостын зам дээр хад үзэж яваа нэгэн бадарчин Маний зургаан үсгээ холгон залбирал уншаад Манан хүсэх уснаалыг харч хүсөө арчаад Егзэй 564116 амдруулжин километр нутагтай 21 аймаг 365 сумтай хагу их түүхтэй Монгол орны хүн амын өсөлт, ач байдал, амьдралын хэм маяг, ёс заншил, архитект, ажилгүйдэл, авилгал, бүтээн байгуулалт. Энэ бүхэн Монголын үндэсг боломжит хэрхэн өөрчлөгдөж буй Саруул Монголын төлөө адал явдалд үүргүчтэй Монгол Бадарчин шоу нэвтрүүлгээс. За үзэгчтэй нэвтрүүлэг маань та бүхэнд хүрж байна. Саруул Монголын төлөө үүргүчтэй адал явдал аялал маань тэгээд Баян Онгор аймаг дээр ирсэн байна. За тэгээд Баян Онгор аймагт өчтөр шүн орж ирсэн. За одоо бол гадуу сайхан нар шараад өчтөр бол ер нь явж байхад дандаа л устай бороотой байсан. Жохон даарч ирсэн. Өнөөдөр бол их сайхан өдөр болох нэ. Нар ер нь сайхан нартай. За Баян Онгор аймгийн засаг даргын тамгын газрын байрлуу одоо очиж холбогдох юм уу удирдлагуудаа уулзаж одоо Баян Онгор аймгийн хөгжил цэцгэлтийн талаар бас асуулт сонсруулъя. Цөрэтха ухаан цөгдимэ. Сургаалт үгсэн сонсогддоо бидний Монгол миний Монгол жаргалтай Их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай Саруул Монголын төлөө өргөвчтэй адал явдалд аялал нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгээ Монгол орны 21 аймгаар ингэж арт эрхтэйгээ уулзаж тэр тухайн орны одоо онцлогдох шин чанар тэр сайн сайхан бүхнийг бас харуулах гэж зорж байна. За тэгвэл нэвтрүүлэг маань Баян Онгор аймагт хүрэлцэн ирсэн байна. Баян Онгор аймгийн засаг даргын тамгын газрын дарга Гомб Дорж даргатай бас уулзаж байна. За Баян Онгор аймаг бол 1942 онд 41 онд байгуулагдсан ийм аймаг байдаг. Өнгөрсөн жил 70 жилийнхаа төгтөөг хийсэн. За Баян Онгор аймаг бол хангай мөсөн одо харьяалалд хамрагдаж явдаг. За Баян Онгор аймгийн нийт нутаг дэмсгэрийн хэмжээ 16100 гавтгай дөрвөлжин километр нутагтай. За Баян Онгор аймгийн одоо Монголд онцлог гол зүйл нь юу гэхээр зэрэг Баян Онгор аймаг бол 3 бүсийн нутагтай. Говь, Талхэр, Хангай бүсийн нутаг байдаг. За Хангай бүсийн нутаг нь бол Арангай, Өвөр Хангай Захун аймагуудтай хэлдэг. За говь нь бол Өмнө говь аймагтай, Говьтай аймагтай хэлдэг. Талхэрээрээ бол Говьтайтай хэллэж, Өвөр Хангай Говьтай, Өмнө говь, Завхан, Архангай, Өвөр Хангай аймагуудтай хэллэж байгаа ийм аймаг байнамаа. За харьцангуй манай аймаг бол бас одоо 70 жилийн түүхтэй аймаг бусдын аймагуудад бодох юм бол Залуу аймаг хөгжил цэцгэлтийн хувьд бол сүүлийн жилүүдэд ялангуяа маш сайн хөгжиж байгаа гэж ингэж бас ард иргэд зүнэлдэг. За төр засгийн удирдлагууд бас үнэлдэг. За энэ манай аймагч бас баруун бүсийн чиглэлийн зам дагуу байдаг учраас бас зам дагуугаар явж байгаа зорчигчдод ард иргэд ч гэсэн Баян Онгор аймгийн хөгжилд цэцгэлт сайхан болж байна. Ялангуяа одоо аймгийн төв орчин бол сайхан болж байна гэж ингэж ярьдаг юм а. Тэгээд энэгээрээ бас бид нэр төр засгийн удирдлагууд нийт ард хүмүүс маань урамшиж ингэж сайхан хөдөлмөрлөдөг. За манай аймгийн эдийн засгийн үндсэн одоо гол чиглэл бол ерөөсөө мал ачих. Тий. За манай аймаг нэг 80 мянган хүн амтай. 2400 гаруй мянган малтай. За энэ малын маань нэг 70 гаруй хувь нь яма сүргэжилдэг. Өөрөөр хэлбэл 2400 мянган малын одоо сая 100 гаруй нь яма сүрг байдаг. За энэгээрээ бол одоо Баян Онгорчууд бас их бахархдаг. За манай яманы бас ноолуурын чанар бол нэлээд сайн. За тийм учраас манай одоо ноолуурын түүхийд ноолуур ашигладаг үйлдвэрүүд бол Баян Онгор аймгийг хээхэн сонирхдог ийм чиглэлтэй байдаг юм аа. Сахсан Алтын бие умардаа
За үзэгчдээ Баянхонгор аймгийн Цас даргын дэргэдэх цагдаагийн хэлцээр бас хүрэлцэн ирээд байна. Тэгээ бас цагдаагийн холбоот удирдлагуудтай уулзж байна. За ерөнхийдөө бас Баянхонгор аймгийн хэмжээнд те одоо гемт хэргийн гаралт бууралт ер нь ямархуу байгаа талаар бас үзэгч таа бүхэндээ бас хүргий гэж бодож байна. За ялангуяа гемт хэргийн гол үүс шалтгаан бол бас архитан сохтуурхаас их шалтгаалдаг. Энэ талаар бас архитан сохтуурх дээр бас Баянхонгор аймгийн цагдаагийн хэлтс мань ямар бодлого арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа юм бэ гэдгийг бас цагдаагийн холбооноос асууж байна. Таны одоо алдар хэм билээ? За би Баянхонгор аймгийн цагдаагийн хэлтсээ Хөвжүрмийн засгийн дарга цагдаагийн дэд туранда баасан ч өгдөг юм байна. За манай аймгийн хувьд бол эхний 6 сарын байдлаар гарсан гемт хэрэг зөрчлийн талаарх статистик тоо мэдээ гарсан байгаа. За өнгөрсөн оны мөүйтэй харьцуулж үзэх юм бол хэрэг маань нэг 18 хэрэгээр буурсан. Гэхдээ зөрчлөн болохоор 340-оор өссөн байж байгаа. За мөн согтуугаар үлдгэсэн гемт хэрэг маань нэг 4 хэрэгээр буурсан. 8.4%. Гэхдээ эрүүл зүлгсэн хүмүүс маань 390-оор өссөн байж байгаа. За мөн баримтлагдсан хүмүүс мөн өссөн байж байгаа. Энэ яад гэхээр бид нар бол энэ архитектур зөвхөн тэмцэх чиглэлээр ямар бодлого барьдггүй гэхээр зэрэг ахуй хүрээнд танхаа арсан ийм цогтуурсан ийм нүхтүүдийг бол баримтлах бодлого хэрэгжүүлдэг. Яад гэхээр зэрэг тухайн хүний чинь баримтлахгүй зүгээр нэг торгоод явуулчихаа зэрэг тэр гэр орон давхар торгогдоо тийм ээ. Ингээд явдаг учраас зэрэг тухайн хүнийг одоо 14 хоног 30 хоног хүртэл эндэ баримтчилж байлгаж хагаад тэгээд энэ гэмтрэгээс аймгийн гэмтрэгээс урсан зэрэглэг зохицуулах зөвлөл за энэ хуулийн гэлц босод төрийн болон төрийн бус байгууллагатай хамтраа тэр нөхдүүдэд сургалт хийгээд архитектын согтуурхын хор шиг за тэгэл гэр орондоо агсан тавиад цаашлаад энэ ахуй өрөөний энэ зөрчлөөчөнд дамжирахаар бүр гэмтрэг болж хувирдаг. Тим тим байдлаас нь урсан зэрэглэг зорилгоор энэ ахуй өрөөнд тахаас нөхдүүдийг өдөр барьцуулах бодлого хэрэгжүүлээд явж байгаа. За хэрэг бол одоо нин үгүй ярихад гардгаараа л гарч जैन энэ бол тодорхой хэмжээгээр буурсан байгаа боловч на зөрчил нь өссөн бохоор зэрэг нөгөө нөхдүүд мань юм аа хийгээл зөрчлөн гаргаад хэрэгээ хийгээл байна гэсэн. Тэгээ бид бол энэ жил нийт бий үрэлтгүй маань орон тооны хөвд бас нэг дутуу байгаа. Тэгээ орон тоо маань сайн гүйцэж хөхгүй байна. За тэгээд хэрэг зөрчил маань бас мөн яг одоо статистик тоогоор бол буурсан боловч за хэрэг үлддэг хүмүүс мэн одоо бүгд байж байгаа. За энэ хүмүүстэл чиглүүлсэн одоо өрсөн сэргийлэх бодлогоодыг хэрэгжүүлж явж байгаа үр дүнд бол хэрэг бол нэг тодорхой хэмжээгээр буурсан үзүүлэлт гарч байгаа. Энэ 2007 онд ашиглалтанд орсон юм. Энэ урд нь бол одоо стандарт шаардлага хангахгүй тийм байр байсан. Гэхдээ бас энэ байр маань тийм хүчин чадал муутай. Жишээлбэл одоо эрүүл зүлэх тийм 3 камер байдаг. Тийм нэгэнд нэг эмэгтэйчүүдийг авдаг. Тэгээ эрэгтэй нь болохоор зэрэг цаг 2 болдог. За тэгээд эмэгтэй эрэгтэйс нь тусгаарлах хэрэгтэй. За тэгээ баримтлах эрүүл зүлэх энэ баримтлахтай гом цог байдаг. Баримтлагдсан хүмүүсийн байр нь тэнд байх жишээтэй. Тэгээд энэ тохиол сургалтын танхим гэдэг энэ тахмынхан тий энэ төсөний авчирд хүмүүс нөгөө ирүүд баримтлагдсан хүмүүстэй сургалт явуулна. За арх уухан одоо хор хор шиг би төрөө яасан тийм ээ төрийн болон төрийн бас байгууллагатай хамтраад энд яадаг. За энд хүлээ авах хөрөө хүмүүсээ тусна хүлээж авна. Тэгээ ирүүл зүлхийн эмч дөрөв ээлжээр ажиллаж байна. Тэгээ тэнд юуны кинонастикийн тий нэг шинжээчтэй өрөө байгаа. Энд яагаад байрсан гэхээр зэрэг ирүүл зүлхсэн баримтлагдсан нөхдүүдийн хурууны хэгийг нь авдээ. Ерөн нь бол цагдаагийн эрх хязгаарын бодлого бол гэхээр зэрэг Монголынхаа бүхний хурууны хэгийг нь авцуул тийм ээ. Ийм сан үүсгэдэг аахгүй юу? Тэгэд одоо техникийн тооны төхөөрөмж маань Оросын холбооны улсууд үйлдвэрлэгдсэн маш өндөр хүчин чадалтай тийм техник байдаг. Одоо ингээл энэ хүн гэмтрэг үүсгэн байна уугүй хурууны хэргийн газраас авсан хурууны хэгийг шууд сандаа оруулахад л ерөөсө хэд хэдэн секундын дотор л тэрний тэр гээд гараад ирдэг тийм өчтэй. Алтнара урган мантха усны шовот нуран зоро тэрдэ
өртийн дууны уянгалаг холай цөрэтха ухаан цөгдиймэ сургаалт үгсэн сонсогддог бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай талын монголчууд тавин уужуд сэтгэлтэй билээ танилцсан зочин гичиндээ илгэмсэн таны үнээ газар сайгүй түүгэн дэлгэрхэд таван хошо мал сүргэн алайда бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол их орондо бид хайртай сайхан орон мен юусын эрднэр баялаг билээ сүм юрултай хүн ардан жаргалтай сайчин. За үзэгчдээ Баян Онгор аймгийн Лувсан Вандынгийн нэрэмжит Хөвжин Драмын театрын бас үүдэн дээр ирсэн байна. За тэгээд үзэгч тав хүндээ бас Хөвжин Драмын театраар сүүлийн үеийн сонин хачин юу байгааг бас орж сонирхуулъя гэж бодож байна. Үүдээр дотшоогоо орж бас сонирхъё. Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол бид Улаанбаатар хотын телевиз байгаамаа. Тэгээ бас ингээд аймаг аймагаар орж яваамаа. Тэгээд бас тухайн орон нутгийн маань Хөвжин Драмын театр бас тийм ямар үйл ажиллагаа явуулж байна сүүлийн юм бас уран бүтээлийн ол замыг хэр вэ те энэ талаар бас яваамаа. За манай театр маань 2011 онд төрийн шагналт амбын төр утын 15-ны сар дуулж ирсэн. А үзэгч төмний хөтөл болгоод гэгээ мууза одоо их том наадамд оролцож шилдэг эрхтэй шилдэг эмгтэй гол дүрийн шагналыг хүрсэн юм шигээр энэ 2012 онд залглаа. Одоо энэ 12 онд доктор зэрэг Монголын урлагийн ажлын холбооноос санаачлан зохион байгуулж байгаа нэлээд том том уралдаанууд болж өнгөрч байна. Одоо ч бас зарим нь хүлээгдэж байна. Мөр төрсөн нэрмжит үндэсний хөгжимчдийн улсын уралдаан боллоо. Энд манаас 3 хөгжимчин амжилттай орцоод ирсэн. Одоо 10 сард сонгодог концерт сонгодог жүжигийн уралдаан бас явагдана. Энэ ихний удаа босчилж 4 бүс болгоод манайх завхны бүсэд 6 аймагт бас хүч хэрсэлтгээр бэлтгэл ажил эхлэл явагдаж байна. За яг өнөөдөр энэ чинь яг ямар бэлтгэл бас үйл ажиллагаа явагдаж байна вэ те? За өнөөдрийн байдлаар бол манай уран бүтээлчд хэж ямарлтаа эдлээд байж байна. Энэ хугацаанд аймгийн цагдаагийн байгууллагын ой Баян Онгор аймагт мэдээлэл цахилгаан холбоо үүсч үзсний 70 жилийн эрүүл мэндийн байгууллагын бас арга хэмжээнд шатраалан явагдаж байна. Ингээд цагдаагийн байгууллагаа өнгөрөөд одоо холбоосчдын
Монголын захиргаа холбоо сүлжээний Баянгор аймагт үүс байгуулагдсны 70 жилийн бэлтгэл ажилд ороод аймгийн холбооны ард явсан нуттай энд тэр концертын үйл ажиллагааг зангиц зөхөр. Та танайруулан зөвхөн хэлээд байж байна. За. За ямар ч манай Лувсан Вандынгийн нэрэмжит хөгжим драмын театр маань тий. Одоо Баянгорын одоо хөгжим драмын театр маань бас өнгөрсөн энэ жилд бас их ол зомог ариунтай байжээ. Гэгээ муузаагаас бас зарим уран бүтээл шагнал авсан байна. За маш их уран бүтээлийн ол ариунтай байна. Тэгээд бас холбоочдын баяр болж байгаа энэ утгаараа их сайхан концертыг бас найруулт тавих гэж байгаа юм байна. Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай за тэгэхээр үзэгчтэй манай Баянгорын бас төв захиргааны ордны өмнөх төв талбай дээр маш гоё арга хэмжээ болох чинь манай Монгол улсын байна ерхийлэгч бас энэ ч хүрлцэн айлчилж ирж байгаа юм байна. Тэгээд зэвсэгтүү хүчний бас өдөрдөг чидэг утгаараа тий? Бас арга хэмжээ болох юм байна. За та эдмэн одоо яг энэ ч яг ямар арга хэмжээнд оролцох чинь байна тий? Одоо ерөнхийлэгч хүлээж авахгүй Баянгор цэргийн өрөөний хүндэт харуул чигсэж чадна энд. А зөв. Тий. Одоо ерөнхийлэгчийг ухтаж авах гэсэн үг л тий. За тэгээд бас Баянгор аймагт чинь шинэ цэргийн анги байгуулагдсан биз дээ. Өнгөрсөн жилд гэсэн үү? А тэгсэн. Энд чинь ерөөсөө инженерийн тусгай инженер сперийн тусгай батлам байгуулагдсан шүү дээ. Байгуулагдаад ерөнхийдөө жигдрээл явж байна да. Тий. За тэгээд бид нар бас энэ жил ерөөсөн 8 офицер 2 ахлах шинээр ирчээд байна. А би энэ жил сургуулаа төгсөөд одоо шинэ албан тушаал төлөвлөгдөж ирээл нэг 5 оноо л байж байна. Тэгээ энд ирсэн чи бас сэтгэгдэл маш өндөр байна. Анх Баяр өөр айл нутгийн юм бэ? Би өөр Сэлэнгийн 339-р анги гээл одоо хаана өд юм бол яад юм бол гээл яг нөө Жанжиш тавас томилтой авчаад Баянгор аймагт байдаг гэж 600 км 630 км гэж яаж очно ямар газар байд юм бол говь гисэн гээл тэгэл яг энд ирээл ингээд яг ингээд амьдралаа орчинтойгоо танилцлаа. Тэгэхэд маш их сэтгэл таалагдж байна. Бас энэ хажуугаараа маш том голтой юм байна. Тэ? Тэгээ анги дээр ирлээ. Ангийн хамт олон маань сайхан хүлээж авч байна. Баянгорчууд маань бас их сайхан илгэмсэг хүмүүс байт юм байна. Гээд харахад өө тийм үү миний дөө ийм байна, тийм байна гээд биднийг маш сайхан ухтаж авсан. Тэрэнд нь бас оролцож байгаа. Тэгээ бас эх орныхоо бүтээн байгуулалт барилга угсралтад орж байгаа одоо тэ. Тий. Хүчин зүтгэж байгаа да маш их баяртай байна. Бодлоо л та ер нь бол Баянгор аймаг маань өөрөө маш сайхан жүлээсчлэл хөгжиж байна. А дээрэс нь одоо яг барилгын анги баянча байгуулагдсанараа өшөө энэ Баянгор аймаг тэгээ бүтээн байгуулалт бол ер нь ойрын жилүүдэд бол маш ихээр явагдах нь гэж ойлгож болж байна тийм ээ. Тийм маш эрчимтэй явагдах байхаа гэж бодож байна. Тэгээ ер нь орон сууц баригдаж байна. Тэгээ дээрэс нь дараа жилээс өшөө Баянгор аймгийн хөгжил дэвшил тэ маш үнэтэй хувь нэмэр оруулах болов уу бас замын анги байна. Баянгор аймгийн сумдууд руу зам тавих болов уу гэж бодож байна. Тэ тэгж л бодож байна да ер нь хөгжил дэвшилд нилэн түлхэц болох болов уу тэ. За үнэхээр гоё байна. Тэгээд бид бүхэн бас ингээд Монгол орныхаа 21 аймгийн тойроо явж байна. Тэгээд бас энэхүү сайхан одоо ерхлэгчийн хүлээ авах одын хүндэтгэлийн парадтай бас таарлын гэж бодоогүй. Тэгээд бас энэ сайхан зүйлтэй таарлцсан их баяртай байна. Тэгээд таны одоо цаашдын одоо тий ажил албанд ч одоо өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний уран бүтээл ч гэсэн цаашдын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Усын цанаас алтан наран урган мантха усны шовот нуран зорот ирдээ уртын дууны уянгалаг холай цөрэтха ухаан цүгдимэ сургаалт үгсэн сонсогддоо бидний Монгол миний Монгол
болтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо тави таван толгой дэгүр наран цөхөй хөт Асгэн бүрд зүгэлж сэрэд мүдэн нүхлэн Антуу бэрхийг амсуулж хандгүй тоостын зам дээр Хад үзэж яваа нэгэн бадарчин Манийн зургаан үсгээ холгон залбирал уншаад Манан хүсэх үзналыг харч хүсөө арчаад 1,564,116 амдруулжин километр нутагтай 21 аймаг 365 сумтай хагуу их түүхтэй Монгол орны Хүн амын өсөлт, ач байдал, амьдралын хэм маяг, ёс заншил, архитект, ажилгүйдэл, хавлагал, бүтээн байгуулалт. Энэ бүхэн Монголын үндэсний болон бүрт хэрхэн өөрчлөгдөж буй саруул Монголын төлөө адал явдалд үүргэвчтэй Монгол бадарчин шоу нэвтрүүлгээс. За тэгээд Баян-Онгарын аймгийн одоо төв талбай дээр бас шин сайхан хөшөө баригдсан байна. Одоо бас Баян-Онгарын гаралтай нэгэн сайхан баатар Баатрын хөшөө, Жамбай Баатрын хөшөө бас байна. Тэгээд энэ хөшөөний доох нь бас Баян-Онгарын аймгийн бас ахмдууд маань тий өнөөдөр амралтын өдрийн утгаараа бүгд нэг айл цугаалгаар явж байгаа байна. За таны аль дэр хинбэ? Та яг энэ ахмдын бас хорооныхын дарга уу тий? Тийм би аймгийн ахмдын хорооны дарга авид гэдэг хүн байна. Аа. За. За ингээ ер нь сүүлийн танаа нутаг орны хөгжил ер нь их сайхан болсон байна. Би бас ирээгүй их утсан байна. Тэгээд ингээ харсан чинь байшин байрлалын сайхан болсон байна. Юу нэг гоё хөгжиж байгаа юм байна. Тэгж би харж байна. За таны бодлоор. За миний бодлоор ч гэсэн адилхан. Манай аймаг бол бас шинэ хоттой. 1963 онд энд одоо нүүж ирж төвлөрөө тэрнээс хойш хөгжиж дэвшиж дэвжиж байгаа юм сайхан хот байгаа юм аа. Тэгээ энэ хөгжил дэвшилд манай ахмадууд бол ихээхэн орой л үүрэг гүйцэтгсэн. Ахмадуудынхан одоо хөдөлмөр ахмадуудынхан сэтгэл оюун шингэсэн ийм сайхан хөгжил дэвшил байшин барилга зам талбайд баригдаад байж гэн. За 70 жилийн ой болсон. Саяхан ингээд 70 жилийн ойгоо өгтөж бас энэ Жамбаабаатарын улсын баатар Жамбаабаатарынхан хөшөөг энэ талбайд явасгсан. За тэгээ бас айм барилга орон сууцны барилгууд бол ялангуяа сүүлийн үед их баригдаж байна. Үзэгчтэй Баян-Онгар аймаг дээрээс хурж байгаа нэвтрүүлэг та бүхэн таалагдж байгаа гэж найдаж байна. Тэгээд бас Баян-Онгар аймгийн удирдлагууд замун одоо Баян-Онгар сумын удирдлагууд бас бидэнд тусалд имжээд нэгэн сайхан 69 машин гаргаж өгсөн байгаа. Энэ 69 машинаараа бид бүхэн бас Монголдо номер 1 гэж баг яригддаг шаргалжуутын одоо тэр халуун аршаан руу очиж та бүхэндээ сонирхолтой сайхан сурчлагыг хүргэнэ. За тэрнээс өмнө бас манай хөдөө орон нутгад маань бас эрүүл зөв хоолны газрууд бас ихээр нэгдэж байгаа гэх баяртай байна. Миний хувьд хэмээн би өөрөө ургамал хоолт одоо веган байгаа. Тэг энэ утгаараа Баян-Онгар аймагт одоо юу лаун хатын салбар үү гэж биш үү? Зүгээр цагаалны газар. За За тэгээд ургамал хоолыг дэлгэрүүлэх бас нэгэн сайхан цагаан оолны газар орж ирж одоо хоол идэж чинь да. Тэгээд нэг үе бодвол бас хөдөө орон нутгийн ингээд цагаан оол ургамал хоолны газрууд бий болсон нь үнэхээр сайхан байна. Тэгээд ямар ч юм цагаан оолтой ургамал хоолтой хүн Монгол орны 21 аймгаар явхад бол асуудалгүй болсон юм байна гэдэг бас үзэж тав хүнд хүрэхэд таатай байна. За үзэгчдээ саруул Монголын төлөө үүргэвчтэй адал явдал аяллын нэвтрүүлгийг таа бүхэн хүлээн авч байна. Тэгээ аял маань эхлээд одоо 3-р аймаг дээр ирлээ. Тэгээ Баян-Онгар аймгийн Баян-Онгар сумын иргэдийн төлөөчдийн хурлын дарга Батбаяр даргатай бас уулзсаар хүрлцэн ирлээ. Тэгээд одоо Баян-Хонгор хотын талаар тий яг энэ та одоо авч хэрэгжүүлж байгаа бодлого тий ер нь хүн ардын аж амьдрал ямар байгаа талаар бас манай үзэгч нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүст бас тий мэдээл өгнө үү. За баярлалаа. За сайн явцгааж байна уу. За Баян-Онгар хот, Баян-Онгар сумын хувьд бол манай сум бол өөрөө их онцлог. За
манай Баян-Онгор аймгийн яг төвийн сум гэсэн үг. За Хууч нар бол Баян-Онгор хот гэж. За манай хот бол үндсэндээ 30 гаруй мянган хүн амтай. За цас зархааны нэгжийн хувьд бол нэг 9 багтай. За ийм сум байгаа юм. За бидний хувьд бол сүүлийн одоо энэ 4 жилийн хугацаанд бас тодорхой хэмжээний зүйлийг хоттоо хийлээ. За манай хот бол энэ одоо өнгөрч байгаа 4 жилийн хугацаанд энэ 4 жил гэж би бас яагаад яриад байгааг бол бидний нөгөө бүрэн эрхийн хугацаа 4 жилэр байдаг. Энэ хугацаанд бол бас хот маань нэлийн өнгө төсөөнд заслаа, бүтээн байгуулалтын чанартай нэлийн ажлууд хийлээ. За тохиолдол бол орон нутагт одоо 4 жилд одоо улсын хурл сууж исэн улсын хурлын гишүүдийн одоо хөрөнгө дээр нь одоо аймаг орон за сум орнгийн хөрөнгө оруулалтаар одоо бид бас тодорхой зүйлүүдийг нэлээ хийсэн байгаа. За энэ дээр бол бүтээн байгуулалтын зүйлүүдээс дурдвал зам тавьсан байна. За 10 жилийн нэг сургууль одоо нэмж орсон. За мөн цэцэрлэг. За тэгээд одоо хүүхэд залуучуудын амралт чөлөө цагийг зөв өнгөрүүлэх, тэдэнд маань одоо сайхан амралт болох, зугаалах тийм сайхан газар хөвцөнд ойгуурын паркийг одоо шинчиллээ. Зарим нь бол бүр одоо шинээр барьсан ийм зүйл байгаа. За мөн одоо хүн ардын хувьд бол бас тодорхой хэмжээнд одоо ажиллая, бүтээ, за мөн ажил хөдөлмөл хийжээж одоо сайхан амьдрах юмаа гэсэн хандлага бол сүүлийн үеийн залуучууд болоод хүмүүст мань суучжээ. За нэг үеийн бодвол одоо Баян-Онгор хотод ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн амьдрал ахуй бол тодорхой хэмжээнд дээрсэн гэж үзэж байгаа. За мэдээж алдаа оноо байлгүй яг уу. За яг мэдээж урт хугацаанд бол энэ ажилгүйдл ядуурл гэдэг зүйлийг бол арилгах юм шиг байгаа. Зөв ганц өргөс авсан юм шиг зүгээр нэг 4 жил дотор ч гэдэг юм уу нэг цөөхөн жилийн дотор бол хийчихгүй юм шиг байна лээ. За үзэгчдээ Баян-Онгор аймгийн шаргалжуутын аршинлуу явж байна. За тэгээд та бүхэн анзаарч байгаа бол 69 машин суугаа явж байна. За тэгээд Баян-Онгор аймгийн тамгын газрын дарга маань бас энэхүү машиныг гаргаж өглөө. За тэгээд нийслэлгийн шүү. Баян-Онгор сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбаяр дарга маань бас нэг бензин ээж өгөөд ингээд гарлаа да. За тэгээд жолооч ахаасаа ганц нэг зүйлийг асуумаар санагдлаа л да. Манай ах минь одоо хэдэн жил энэ сум орон нутгаар жолооч хийж байна? Би одоо 35 жил ахтан шард явж байна. За тэгээд энэ хугацаанд яг та орноос хойш тамгын газар ажиллаж байна да. За тэгээд бид нар бол хүүхд байсан. Ер нь ингээд социализм үеийн кино маныг харж байгаагаар ингээд нэг хөдөө орон нутгаар холбогдлоо кино гарахаар л ингээд 69 машин дарга нарын суугаа тий сум орон нутгаараа ингээд тойрол явдгийн яг тэр шиг л одоо сэтгэл төрөөд байна л да. Одоо ч яг нийгмийн дагаад хөгжлөн тийм болсон дөө 69 бол одоо танай Улаанбаатарт бол явж байгаа нь ховор байгаа ч тий. Хөдөө орон нутгт бол одоо Батай замыг туулахдаа орсон тэргэл илүү байгаа юм чи. Ахын алдар хэм билээ? Алтан байгаа нь. Одоо нас үү тэргэл үрчээ. Би 54 хүрч байна. За одоо шаргалжууд хүртэл энэ ийшээ хэчнээн километр явах бол 60 км явна. 60 км. Замд бол хөөрхөн сад бартаа тулгар нь тулгар. За тэгээ тэр болгонд л одоо манай камерман бас бичих байхаа тэгээ ямарсан манай зураглаач найрлж Бат Эрдэнэ за хөтлөгч миний бие. За жолооч ахтайгаа ингээд гуруула шаргалжуутын зөвлөө ингээд явж байна да. Я замда өшөө маш сайхан байгалийн үзэсгэлэн сайхан тогттой бас таарлах бах тийм ээ. Таарлтан таар. Их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол. За тэгээд шаргалжууд Баян-Онгорын шаргалжууд аршаан руу явж явах замд ингээл зам бол нэлээ гоё юм байна. За тэгээд сонирхолтой мэдрэмж бол төрж байна. Тэгээд 69 машин маань өөрөө юм жижигхэн бондгор машин болохоор энэ овгор товгордыг өрл их айж байна. Одоо барууныхаар бол гадаадын хүмүүс бол одоо энэ манай 69 машин суугаад ингээд хөдөө гадаа явах юм бол галзуу болгон сууж явснаас илүү кайф мэдрэхэр л юм байна. Овон тогон дээр ойгоол ойрлч чарлаа л ер нь гоё л явахаар юм байна. За тэгээд манай жолооч ах маань сая хилжилээ л дээ. Дээрийн дарга нар бол ингээд 69 машинаар ингээд
хөдөө орон нутгийн эргээ явдаг байсан гэж. Сүүлийн одоо хөдөө орон нутгийн дарга нар маань ерөөхдөө джип машин хөлөглөөд одоо 69-аар явах ямар байдгийг марцсан сурагтай. Тэгээ саяхан бас нэг хоёр хилцээний дарга нэг батаатай газараар явна гэдэг манай жолоо захуутай хамт явсан юм байна. Тэгснээ бас 69 чи ийм байдаг илүүгээ бас гайхсан гэж юм. Тэгээд хуучин залуудаа 69-аар зөндөөл явж ирсэн. Тэгээд ойр эдчилдүүд одоо танаа джип машинаар явцсан болооч тэр дарга нарын яриагаар бол марцсан байна гэж ярьж илээ шүү дээ. Тийм ээ. Аа ер нь үзэж таав хүн харж байгаа. Ингээл донслоод явах юм байна шүү дээ. Ингээл. Гэхдээ үнэхээр кайфтай юм байна уу? Гоё юм байна. Эсвэл гоё байдаг юм байна. Осин цанаас алтан наран Урган мантха усны шовот Нуран зорот ирдээ Аа, тэгээд гол бол бас ус овоо байна шүү. 69 машин маань тэгээд мостондоо залгаад л гол гаталч байна да. За, үнэхээр 69 машин гэдэг бол өөрөө Яалтчгүй цэргийн зориултын машин учраас одоо янз бүрийн саад бартааг бол үнэхээр гайхалтай сайхан туулж байна. Их орондоо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай Их орондоо бид хайртай талын монголчууд тайван уужуд сэтгэлтэй билээ танилцсан Зочингийн чиндээ илгэмсэн таны За одоо ийшгээ тэгээ Баян онгын шаргалжуудын аршаан руу явж байна. Одоо нэг 20-р километр үлдчихэж байгаа шүү байна. За энэ шаргалжуут руу явж байхад бол үнэхээр байгалийн гоо сайхныг бол мэдэрж байна. Энэ хүн амтан мал за тэгээ сарлаг хонь ямаа за ер нь гоё вэ нөө гоё вэ. Энэ жил ч наадмын дараа энэ ч бороо хур овоо орж ер нь гант тайлагдаж үс ногооч гайгүй сайхан ургасан байна. Үнэхээр гоё вэ. За энэ доор бас нэг хідэн дөрөв хүүхдээстээ усаар бол булхаад гоё усан сэлээд тоглоод байна. Гол хэдийгээр нилээ уяштай л байна да тэгээ. Энэ хүүхдүүд мэнэ болгоомжтой хан шиг тоглохгүй бас л өмнөөс нь бас айж шүү. Энэ сая бол энэ дөрөв хүүхдүүд нилээн сэллээ. Тэгэл одоо тэр цаанаас майхантай хүмүүс буутсан одоо хотоос ирсэн юм уу яас яд. Хүүхдүүдний чи гол дээр тоглож байгаа аав ээж нь харч л байгаа байлгүй гэдэг бодлоо. Юусын эрднэр баялаг билээ сүм юралтай Хүн ардан жаргалтай Сайлчин эчимээ Сэтгэл шингсэн сүм цацал Сүрлэг орнимээ Сүлт хямрыг бадрадаг Бидний Монгол Миний Монгол жаргалтай Их орондоо бид хайртай Бидний Монгол Миний жаргалтай их орондоо бид хайртай за үзэгчтэй тэгээд баян онгрын бас үнэхээр гайхалтай
одоо түүхэн те одоо юу гэдэг арт иргэдэд буян болт энэ хүү сайхан шаргалжууд химээх аршаан суул төр ирлээ. За энэ дээр бол манай аршааны бас байршлууд багш шүү гэн ингээд те төрөл бүрээр одоо хүүсний аршаан, хөхний аршаан, тарих нуугаас эмэгтэйчүүд тэгэл за тэгэл хотоод хоолоо тэгэл гид дотор тэгэл бүхэл эргэтний одоо янз бүрийн төрлийн үйлчлэгээ үзүүлдэг юм 108 төрлийн аршаан байдаг гэж дуусан байгаа. За энэ дээр бол ерөөхд ингээд энэ тоочгүй цэгийг бол зааж өгсөн байна. Энэ аршааны ерөөхд хаана хааны хитэн номерын аршаан байгаа вэ гэдэг ерөөхд энэ ч бий н байна. За тэгээ яваандаа энэ бол их гоё тотоор бүр ойлгомжтой болох. Энэ бол нилээн олон жил явах бас нилээн хуучраад ингээд бутгнаас жоохон барзаасан байна. За ямар сайн аршаан л гоё юм да. За үзэжтэй энэ бас их гоё түүх сонслоо л да энэ. Аа аршаа байд юм байна. За энийг урган мантха усны шашаа үзье. Аа үнэхээр гайхалтай юм байна. Тэгээ бас их сони юм байна. Уран зорио тэрдээ уртын дооны уянгалаг холой цараатха ухаан шийдэж байгаа юм шиг харагдаж байна. Одоо ингээ утлаг гэдэг аршаа байна. Ирүүл их болох тэр бүх зүйл одоо энэ дээр сэтгэлтэй юм байна. За сайн уу? За сонь сайх юу вэ? Аа би сонсож байгаа. Ингээ хөвчлөлтэй юм уу? Энэ хоньнууд ч бас энэ хадвар авчдээ юм шин. Их орондоо. Аваа чи нэг яриа авах. Бидний Монгол. За тэний халтсан үтэ нэг жоон хууч өрөө дөө. За амьдрал ямар вэ? Жаргалтай. Э? За ярир. Их орон. Цаад одоо Баянгарын төлөө яв. Бид нэг сая ийшээ төв рүү явд орж байгаа орны. Тэр их туулаа янара. Бор. Нилээ бас том бичтэй хөргөн туулаа байна. Их сайхан. Сайхан газар утдаг байна аа Баянгар нутаг бол. Тавын тавн толгой дэгүр нарын цөхөй хэн. Хансаг амьдрал зүгэлж сэрэт мөдөө нухлан. Амтуурхи дамсууч хандгүй тоостын зам дээр хад үзэж яваа нэгэн бадарчин манийн зургаан үсгээ холгон залбирал уншаад манан хүмсийг уснаар харч хүлсөө орчаад 1,564,116 амдруужин километр нутагтай 21 аймаг 365 сумтай хагуу их төвхтэй Монгол орны хүн амын өсөлт ач байдал амьдралын хэм маяг Ёс заншил, архитект, ажилгүйдл, авилгал, бүтээн байгуулалт. Энэ бүхэн Монголын үндэсг боломжит хэрхэн өөрчлөгдөж бүр. Саруул Монголын төлөө адал явдал дүүргэвчтэй Монгол Бадарчин шоу нэвтрүүлгээс.